Сайн байна уу Захирлаа? Сайн сайн. Ийм юм хаанаас олоод тавьсан юм бэ? Ажгүй юм байна шүү дээ. Аа энэ иргэний нийгмийн 26 байгууллага хэрэгжүүлж байгаа төслийнхөө хүрээнд өгсөн юм. Гаднаач бас хийдэг тавьчихмаар идэв байх шүү. Оо сайн байна уу Захирлаа? Та идэгч гисэн юм уу? Сайн байна уу Захирлаа? Та идэгч гисэн үү? Яа тий, эдэгч гисэн. Эцэст нэгм гэрийн тусгаарлалтаас гардаг юм байна. Та одоо маск аваад агаар бүтэн амьсгалаач. Харин тийм ээ, та одоо маск авал та. Хэдий халдвар аваад эдэгсэн ч дахин халдвар авахыг хэн ч хэлж мэдэхгүй шүү дээ. Хөөх, та чинь бүр амар турчсан байна шүү дээ. Хүн болгон гэрийн хорон тархлаад гарч ирж байхад өвдсөн биш хоолны дэглэмд орж бас дасгал хөдөлгөөн их хийж сурч авлаа. Өвдөг байсан ч дасгал хөдөлгөөн хамгийн чухал юм байна. Охин маань хүртэл захим хичээлд маш шидвхтэй хамрагдаж байгаа. Хөө? Сайхан амарцгаас нүү хүүхдүүд ээ? Сайхан амарсан. Сайхан амарсан уу багшаа? Сайхан. За хүүхдүүд ээ, камера нэгрээ багш нь хинхэн орж ирснийг харъя. Хөөх, багш нь хүүхдүүдэд дуулгах сайн мэдээ те. Сургуулийн зохион бичлэгийн уралдаанд манай ангийн бүх сурагч идэвхтэй хамрагдсан байна. Хийм болохоор хөл хорионы үед гэрийнхэнтэйгээ цагийг хэрхэн өнгөрөөсөн, хөл хорой танаа гэр бүлийнхэнд хэрхэн нөлөөсөн тухай бие биедээ ярьж өгцгөөе. За, хинээс эхлэх үү? Багшаа, би. За, байж гараа. Багшаа, би. Ишгээгээс эхэлцгээе. Манай аав коронавирусын халдвар авсан ч эмээбит хоёрын шинжилгээний хариу сөрөг гарсан. Тиймээс аав өөрийнхөө өрөөнд өөрийгөө тусгаарлаад эмчилсэн. Эмээбит хоёр 6 дахь хоног дээрээ дахин шинжилгээ өгсөн ч хариун сөрөг гарсан. Харин аав 10 хоногийн дараа тусгаарлалтаасаа гарч ажилдаа хэвэн явах болсон. Хөл хорионд ороход эхлээд найзуудтайгаа уулзахгүй хам тоглож чадахгүй болохоор муухай санагдаж байсан. Харин хичээл захимаар орох болсноос хойш найзуудтайгаа нүүр нүрээ харж ярь чаддаг болсон. Бас гэртээ их цагийг өнгөрөөж эмээдээ гэрийн ажилд нь тусалсан. Би өвдвөл миний хайртай хүмүүс ч өвдөнө. Тийм болохоор хайртай хүмүүсийн өвдөхгүйн тулд хамгийн түрүүнд өөрөө эрүүл байх хэрэгтэйг ойлгосон. Хөөх, маш сайн байна шгэ. За та нар ч бас хайртай хүмүүсийн өвдөхгүйн төлөө өөрсдөө эрүүл байх хэрэгтэй шүү. За ингээд хичээлдээ орцгоё хүүхдүүд ээ. Зохион бичгийн уралдаанд оролцсон бүх хүүхдүүддээ үнэхээр их баярлалаа.